Юуны өмнө Дорнын эдийн засгийн чуулганд төрсэн Орос Албаны улсын ерөнхийлөгч Владимир Путин танд болон энэ хүч чуулганд оролцож буй төр засгийн тэргүүн хүндэт зочид төлөөлөгчд хатагтай ноёдоо. Өнөөдрийн Дорны эдийн засгийн форум цар тахал геополитикийн нэг хүнд цаг үед болж байна. Гэхдээ бэрхшээл шин боломж гэдэгт дэ би санал нэг байдаг. Санаагаар унлаа гэдээ юу ч өөрчлөгдөхгүй. Тиймээс бидний бүс нутаг илүү нягт хамтран ажиллаж байж өнөөдрийн хүндрэлтэй нөхцөл байдлыг даван туулна гэдэгт итгэж байна. Тийм учраас өнөөдөр зөвхөн бэрхшээл ярих биш, илүү гарт шийдлийн тухай, бас илүү өөдрөг төсөөллийн тухай ярихыг хүсэж байна. Энэ удаагийн чуулганд миний би Монгол Улсын урт хугацааны хөгжлийн бодлого халсын хараа 2050 түүнийг хэрэгжүүлэх эхний үе шатын цаашдын 10 жилийн зорилго болох шин сэргэлтийн бодлогын хүрээнд тусгагдсан бүс нутгийн ач холбогдолтой томоохон төсөл хөтөлбөрүүдийн тухай товч танилцуулъя. Та бүхний дэлгэцэнд анхаарал хандуулж байгаа гэдэгт итгэлтэй байна. Монгол улс 3.3 сая хүнтэй хүний хөгжлийн индексээр дэлхийн 189 орноос одоогийн байдлаар 99 дэрэмлэгдэж байгаа. Дотоодын нийт бүтээгдэхүүн 13.8 орчим тэрбум ам.доллар. Нэг хүнд ногт дотоодын нийт бүтээгдэхүүн өнөөдөр 4656 ам.доллар байна. За Монгол улс нэг хүнд ногт газар нутгийн хэмжээгээр дэлхийд нэгт жагсдагч. Нийслэл Улаанбаатар хотод хүн амын одоо талаас илүү хувийн амьдардаг. Энэ бол бас бидний шийдэх ёстой нэг асуудлуудын нэг болж байгаа. За дараагийн слайд. Монгол улс Алсын хараа 2050 урт хугацааны хөгжлийн бодлогыг 2020 онд батлсан. Энэ хөтөлбөр бол Монгол улсын эдийн засгийг 2050 он гэхэд 10 дахин тэлэх. За мөн одоо нийгмийн хөгжил, эдийн засгийн өсөлт, иргэдийн амьдралын чанараар бүс нутгтаа тэргүүлэгч улс орнуудын нэг болох юм зорилтыг тавьсан юм хөтөлбөр. Энэ зорилгод хүрэхийн тулд мөн цар тахлын үеийн эдийн засгийг богино хугацаанд сэргэхийн тулд шин сэргэлтийн бодлогыг бид улсын хурлаар батлуулсан. Энэ бол Алсын хараа 2050 бодлогын эхний 10 жил буюу 2030 он хүртэлх бомбуудын хүчин чадлыг сайжруулах, эрчим хүчний хүчин чадлыг сайжруулах, ажил дүр, хот хөдөөгийн тэнцвэрт хөгжил, ногоон хөгжил, төрийн бүтээн гэсэн ийм 6 зорилтыг төвшүүлсэн ийм хөтөлбөр юм. За шин сэргэлтийн бодлого амжилттай хэрэгжиж чадсанаар дотоодын нийт бүтээгдэхүүн багадаа 3 дахин тэлж, эрчим хүчний чадал 2.5 дахин нэмэгдэж, бомбын хүчин чадал 3 дахин, экспортын хэмжээ 2 дахин өснө гэсэн ийм төсөөллийг бид хийсэн. За шин сэргэлтийн бодлогыг бид нэр боловсруулахдаа Оросын албаоны улс, за мөн бүгд найрамд татдард улсын хөгжлийн бодлого төлөвлөлт, за мөн бүс нутгийн улс орнуудын зорилготой наривчилж уялдуулсан. Энэ хөтөлбөр одоо олон улсын аж ахуйн нэгжүүд хөрөнгө оруулагчдын идэвхтэй оролцоо, бүс нутгийн улс орнуудын хамтын ажиллагааны тулгуурлан харилцсан ашигтай ажиллах юм одоо түншлэлийн цогц хөтөлбөр гэж бидний хувьд үзэж байгаа. За өнөөдөр би цаг багваагаа учраас бомб, эрчим хүч, аж үйлдвэрийн хөгжлийн төслүүдийн талаар товч танилцуулъя. За Монгол улсын хувьд бол далайд гарцгүй улс. Тийм учраас хилийн бомбууд бол Монгол улсын хувьд туйлын чухал байдаг. Та бүхний харж байгаачлан Монгол улс өнөөдөр хуурай замын 42 бомбтой, агаарын замын 4 бомбтой, Оросын албаны улстай 29 бомбтоор, бүгд найрамдахтай дард улстай 13 бомбтоор Монгол улс хилэлдэг. Эдгээр бомбуудын хөрш орнуудын стандартад уялдуулж олон улсын жишг бомб болон хөгжүүлэх ийм бодлогыг бид нар шин сэргэлтийн бодлогын хүрээнд дэвшүүлээд байгаа. За бомбын хүчин чадал 3 дахин нэмэгдсээр Монгол улс, Оросын албаны улс, бүгд найрамдахтай дард улсын одоо ачаа тээврийн эргэлт 3 дахин нэмэгдэх ийм одоо боломжтой гэж бидний хувьд үзэж байгаа. За энэ эдийн засгийн форум дээр бид нар өчигдөр бас ярилцсан энэ бол зүүн босоо тэнхлэгийн төмөр замын төсөл. За энийг бид нар Оросын төмөр замын компани удирдлагуудтай бас санал солилцож байгаа. За энэ бол
үндсэндээ зүүн босоо тэнхлэгээр одоо Монгол улсын нутаг дээгүүр төмөр замаар одоо гурван улсын ачаа тээврийн транзит улс болох юм одоо төсөл. За энэ төсөл амжилттай хэрэгжүүл бид нар бас баруун босоо төслийг бас хэрэгжүүлэх юм боломжтой гэж үзэж байгаа. Урьдчилсан техник эдийн засгийн үндэслэл гарсан байж байгаа. Монгол улс бомбын хамтын ажиллагаа, дэд үтцийн төслүүд, агаарын тээврийн шинэчлэл, за мөн карго тээврийн чиглэлийн босоо төслүүдийн талаар олон улсын хөрөнгө оруулагч та бүхэнтэй улс орнуудтай итгэвчтэй хамтран ажиллахад бэлэн байгаа гэдгээ бас илэрхийлж жишээ болгож энэ төслийг бас танилцуулж байна. За хоёрдоор бид нар эрчим хүчний салбарт томоохон төслүүд хэрэгжүүлэх ийм зорилттой байгаа. Монгол улс одоо эрчим хүчний бүс нутгийн хэмжээний томоохон төслүүдэд харилцан ашигтай хамтран ажиллахад бэлэн байна. Өргөн удам газар нутгаар Монгол улсын хувьд бол эрчим хүчээр дотоодынхаа хэрэглээг хангаж зогсохгүй эрчим хүчний экспортлогч улс болох ийм одоо бүрэн боломжтой гэж бидний хувьд үзэж байгаа. За сэргээгдэх эрчим хүчний төслүүдийн хувьд бид нар Эрдэнэ бүрэнгийн усан цахилгаан станцыг бүгд найрамдагтад ард улсын талтай хамтран хэрэгжүүлэхэд бэлэн болсон. Одоо ирэх хавар төслийн үйл ажиллагаа эхэлнэ. За мөн бид нар Оросын холбооны улстай эгийн голын усан цахилгаан станц болон эрчим хүчний цахилгаан стандуудын өргөтгөл шинжилгээний багц төслийг хамтарч хэрэгжүүлэх ийм саналтай бас наривчласан судалгаануудаа бид нар авч ирсэн байгаа. Та бүхэн дэлгэцэн дээр Монгол улсын бүс нутагт хэрэгжих эрчим хүчний төслүүдийн байршил за мөн хүчин чадлыг харж байна. Түншлэн ажиллах сонирхолтой аж ахуй нэгж хөрөнгө оруулагчдад одоо бид нээлттэй хамтран ажиллахад бэлэн байна. За мөн энэ танхимд манай эрчим хүчний сайд болон албаны бусад хүмүүс эрчим хүчний төслийн компани удирдлагууд хүрэлцэн ирсэн байгаа гэдгийг бас дуулгахад таатай байна. За мөн Монгол улсын хувьд бол 3 дугаарт шинэ сэргэлтийн бодлогын хүрээнд аж үйлдвэржилттэй холбоотой ийм томоохон реформыг бид нар хийж байгаа. Монгол улс экспортын Монгол улсын экспорт 92% нь уул урхай, түүний дотор 31% нь зэсийн хөдөр, 30% нь чулуун нүрс, 11% нь алт, 10% нь төмрийн хөдөр эзэлдэг. 2022 оны 1 сарын 25-нд бид дэлхийд эхний тавд эрэмлэгдэх өндөр технологийн гүний урхай болох оюутлын гүний урхай бүтээн байгуулалтыг одоо ирэх жилийн энэ үе гэхэд бүрэн дуусгасан байна. За та бүхэн дэлгэцэн дээр Монгол улсын аж үйлдвэр болон хүнд үйлдвэрийн төслүүдийн талаар байршил мэдээллийг харж байна. Мөн одоо аж үйлдвэрийн салбарт ялангуяа боловсруулах аж үйлдвэрийн салбарт бид нар хөрөнгө оруулагчид та бүхэнтэй идэвхтэй хамтран ажиллахад бэлэн байна. За мөн бид нар гурван улсын төсөл за гурван улсын одоо томоохон төслүүдийн нэг болох хийн хоолон төсөлтэй холбоотой асуудлаар өнөөдөр бид нар газрамын удирдлагуудтай бас санал солилцсон. Техник эдийн засгийн үндэслэл гарт уусан. За олон улсын одоо сайн түншлэгч гэдгээ харуулж бид нар яг энэ төсөл бол цаг хугацааны графикийн дагуу явж байгаа гэдгийг бас хэлэх нь зүйтэй. За бүгд найрамдагтад ард улсын талтаа бид нар ярилцах ийм зүйлүүд байгаа. Сая бид нар ярилцсан. Өнөөдөр хуралд оролцож байгаа. Одоо бүгд найрамдагтад ард улсын одоо их хурлын дарагтай бид нар Монголд бас хэд хоногийн дараа уулзаж дэлгэрэнгүй санал солилцохоор төлөвлөсөн байгаа гэдгийг хэлье. За Монгол улс шинэ сэргэлтийн бодлогод нийцүүлж хөрөнгө оруулалтын таатай орчин гадаад худалдаа хамтын ажиллагааг шин төвчлөнд гаргах эрх зүйн цогц реформыг бид нар хийж эхлэх байгаа. Нийтдээ 30 гаруй томоохон хуулийг бид нар их урлаар батлуулж байгаа. Монгол улсын засгийн газрын бүх төрлийн үйлчлэгийг бид нар ийм Монголиа гэдэг ийм цонхонд нэгтгэсэн. За цаашаа ди бизнес үйлчлэгээр хөрөнгө оруулагчдад дэлхийн аль ч улс орноос Монгол улсын эдийн засгийн харилцаанд идэвхтэй түншлэн ажиллаж оролцогч байх энэ боломжийг бид нар олгохоор болж байгаа. Тийм учраас бас одоо хөрөнгө оруулагчид та бүхнийг Монгол улсад одоо энэ цахим ертөнцөөр дамжуулж идэвхтэй бас оролцох. За мөн одоо Монгол улсад очиж бизнесийн хамтын ажиллагаанд оролцохыг бас урьж байна. За ингээд эрхэм хүнд татагтай ноёдоо Дорны эдийн засгийн чуулга уулзалтанд цар тахлын болон бүс нутгийн хямралын үед зохион байгуулагдж байна. Хямрал хэдий хүнд ч гэсэн шин боломж олгодог гэдэгтэй санал нэг байгаа дахин илэрхийлье. Монгол улс бүс нутгийн хэмжээнд идэвхтэй түншлэн ажиллахад бэлэн гэдгээ дахин илэрхийлж энэхүү форумд оролцогч та бүхэнд ад жаргал сайн сайхан бүхнийг хүсье. Дэлхий дахин цар тахлын хүндрэлийг даван туулж олон улсад инх тайван тогтож эдийн засаг эргэж сэргэж манай бүс нутаг одоо эдийн засгийнхаа интеграц хөгжлөөр дэлхийг одоо манлайлах ийм одоо сайхан цаг эрхийн сайхан өрөөлийг өргөн төвшүүлье. Бүгдэнд нь амжилт хүсье.